Жижигхэн борврай 200 330 дугаартай. За, 230 дугаартай байсан уу борврайны номер. За, тийм байна. Говь-Алтай ангийн Шарга сумын үеаш Дааны намаа хүзүүн дээр яваад байгаа. За, Говь-Алтай ангийн Халиун сумын Монгол улсын алдарт үеаш Туанжин Гандамрын хурдхан борврай өнөө жил улсын их хоёрын наадам дөрөв турталсан. За, дэлгэцний харагдаж байгаа зээр түрээ бол одоо Бямбацогт гишүүний хурдан зээр түрээ. Ховд ангийн Жандаман сумын Монгол улсын алдарт үеаш Барчилооны ерөөлтийн хурдан зээр түрээ 2012 онд Шүтлэн үрээ Сүхбаатарын 70 жил зүүн бүсийн даншиг наадамд аваачигдаж байсан ийм хурдан адуу. За, арынх нь үрээг харуулъя. За, энэ бол одоо Өвөрхангай ангийн Жүгдэр намдгийн яр гэдэг үрээ. За, ард дээр нь өнөө жил дүнний гаруйн хурдад аваачигдсан Үржин бадмын Атар сайхны хурдан шарга үрээ ороод ирсэн байна. Сүхбаатар ангийн Сүхбаатар сумын олон түмний унагаан адуу. За, начингийн маасан жүгэнчи уяаны сайхан хүрэн үрээ урьдчилаа. За, наадлаа. За, тэгнэ. Зөвдлийнхаа гуйны онкорхой дээр дугуй үрээтэй хас тамгатай Монгол улсын алдарт байж Баян хонгорын Баасангийн Тэдв гэдэг хүний унагаан адуу даа. Алдарт зоос мормортой угшил нэгтэй чулуудаа тамга бол одоо нэг юм байгаа юм. За, саран дэвсгэртэй 100 зай тамгатай хурдан хүрэн үрээ 85 дугаартай мордсон Начингийн баасан жив эмчи хурдан хүрэн үрээ. Түрүүнд одоо хурдан хул адарган түрүү магнаа дурдалж за 88 дугаартай мордсон юм байна. За, баасан живийн хурдан хүрэн хүрээний хувьд одоо Дорнод аймгийн унагаан адуу. За, Дөлгөөн бор уршиллаа. Ховд аймгийн Мянгат сумын аймгийн алдарт үеаж Батцүрийн Инквирийн Дөлгөөн бор гэдэг үрээ энэ уршилж байгаа шиг байна. За, Мянгатаас одоо алдарт чонон саарал гэж одоо цуутаахан их цасны мөр байсан гэж одоо Ховд нутгийн дэдүүгийн Монголын морь сонирхчид ярьдаг да. За, Ховдын Мянгатаас одоо Загжвийн мэнд сайхны чонон саарал гэдэг үрээ өнгөрсөн жил улсад аваачигдаад Арангайд одоо мөн түрүүлж байлаа. За, Ховдын Мянгатын Батцүрийн Инквир гэдэг үе өчигдөрхөн одоо шүтлэн насны мөрдийн уралдаанаас хоёр айраг хүртчихсэн дээ. За, бор морины одоо харих толгой манай зураглаачийн дуранд нэг дүүрэн сайхан тусаж байгаа харагдаж байна. За, энэ одоо сайн их насны мөр гаргах уу. За, үзүүрийн үрээлүүдтэйгээ зэрэгцээ. Бор мор болоогүй. Хоёр чих гоё сэлбэж хагаад л урамтайгаа урагшлан да. За, үзүүрийн нэг ингээд таван хүрээний ардаар инквирийн бор үрээ яваад байгаа юм. За, 25 дугаартай энэ Ховд аймгийн Ариун сумын уугуул нийслэлийн алдарт уяаж Үржин бадмын атар сайхны хурдан шарга үрээ өнөө жил одоо Сүхбат дүнжин гаруйн хурдад аваачигдсан. За, өнгөн дээр нь Монгол улсын алдарт уяаж Барселоны ерөөлтийн хурдан дээр дүрээ яваад байгаа бол Өвөрхангай аймгийн Дарагт сумын Жүгдэр намдгийн хурдан хар үрээ. За, тэгээд 230 дугаартай мордсон хурдан бор үрээ аман хүзүүн дээр яваад байгаа, хэвээрээ яваад байгаа. За, энэ 230 дугаартай бор үрээ бол Говь-Алтай аймгийн Шарга сумын уяаж Даваа нэмийн бор гэдэг үрээ. Говь-Алтайн шаргын даваа нэмийн бор гэдэг үрээ чинь махир махичаад бас явж байдаг үрээ байна уу. За, өнгөн дээр бол Говь-Алтай аймгийн Халиун сумын хугуул аж үйлдвэрийн авьяас эдэлтэн Монгол улсын алдарт уяаж Туваан нэмийн ган нөмрийн хурдан бор үрээ. Ган нөмөр уяаж одоо өчигдөр хурдан халиун дагаан ам хүзүүнд хурдлуулсан бол төрийн их баяр наадамд айргийн дөрөв турдлуулсан хурдан бор соёол нь соёолонгийн уралдааныг одоо гарч ирээ хөтөлчихсэн. За, энэ бол одоо Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын унагаан адуу өнгөрсөн жил Завхан аймгийн 90 жилийн Отгон тэнгэрийн урд баруун бүсийн даншиг наадамд мөн одоо аваачигдаж байсан. За, Монгол улсын алдарт уяа Туанжуйн ган нөмрийн хурдан бор үрээ хөтөлсөн хэвээрээ ард дээр нь Говь Алтай аймгийн Шарга сумын уяаж даваа нэмийн хурдан бор үрээ яваад бол Өвөрхангай аймгийн Дарагт сумын уяаж Жүгдэр намдгийн хар үрээ гурав дээр. За, манай зураглаачийн дэлгэцнээ бол одоо Туанжуйн ган нөмрийн хурдан бор үрээ харагдаж байна. За, бор үрээ бол одоо яахын аргагүй хурдан үрээ. Өнөө жил одоо төрийн хоёр наадамд одоо айргийн дөрөв турталчихсан Сүхбаатарын Эрдэнэ цагаанаас ер нь олон сайн их насны морь төрөн гарсан байдаг да. Энэ бор үрээ тэр олон сайн их насны морьдын одоо залгаан жалаа болон гарч ирж байгаа юм адуу. За, ам хүзүүн дээр Говь Алтайн шаргын давааны нэмийн бор үрээ. Өвөрхангайн дөрвтийн Зүгдэр намдгийн хурдан хар үрээ. Гурав дээр яваад байгаа бол Говь Алтай Ховд аймгийн Дарви сумын уугуул нийслэлийн гачуур тул морин спорт уяачдын холбооны тэргүүн нийслэлийн алдарт уяаж Үржин бадмын атар сайхны хурдан шаргалзан үрээ дөрөв дээр гараад ирсэн. Өнөө жил дүнжин гаруйн хурдад аваачигдсан. За, ингээ үзүүрийн дөрвөн үрээ арынхаа хэдэн үрээнээс нэг иймэрхүү тал салцсан байна да үзэгчид ээ. Ард дээр нь бол одоо Монгол улсын алдарт уяаж Барселоны ерөөлтийн хурдан зээр түрээ яваад байгаа. За, түүний ард дээр мөн одоо Ховдын Мянгатын Батцүрийн инквирийн Дөлгөөнбор гэсэн үрээ яваад байгаа. Үзүүрийн дөрвөн үрээний хооронд тусал нэг галтайхан уралдаан гарахыг байгах газаргүй байна да. Туан жумын ган төмрийн хурдан бор үрээ нэг бүтэн морины зайтай гараад гарч хөтөлчихсэн. За, манай зураглаачийн дэлгэцэн харагдаж байгаа шарга үрээ бол Үржин бадмын атар сайхны хурдан шарга үрээ. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сум Ёствэсийн унагаан адуу Сүхбаатар сумын олон түмний унагаан адуу. За, чандман тамгатай зөвлөлийнхаа гуйны онторгой дээр цаа талд нь Жүгдэр намдгийн хар гэдэг үрээ өнгөрсөн жил Өвөрхангай аймагт зохион байгуулагдсан түүхэн мөнхөрсөн төрийн их хөлгөө даншиг наадамд нэг зайтайхан түрүүлж байсан аймаг сум орон нутагтаа олон түрүүлж яригдсан ийм хурдан адуу соёолон адуу гэхэд мөн ч алдтайхан шуухан адуу юм да. Дээгүүр доогоороо тавиухан алд сайтай сайхан адуу юм уу Жүгдэр намдгийн хар гэдэг адуу. За, тэгээд. Хар үрээ гурав дээр наад талаар нь Гүржин мадмын хацар сайхны шаргалзан үрээ. За, тэр үзүүрийн хоёр үрээг харуулъя. Үзүүрийн хоёр үрээ зэрэгцлээ, хөдөллөө. За, Говь-Алтай энгийн шарга сумын Даваа нэмийн бор гэдэг үрээ чинь ер нь их күч тавьдаг үрээ юм аа. Ган томрын бор үрээний зөв талаар нь дуулаад хүүхдийн дөрөөгөр илүү гараад ирлээ. Шоног дуухан давхидаг, махир дуухан хийцтэй ийм үрээ байна. Жижигхэн үрээ юм аа. Цаад талын бор үрээ бас жижигхэн хэрнээ доогуураа их сайхан алдартай ийм үрээтэй. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумаас одоо эхийхэн эзэнд ирж байсан одоо юм лээ. За, жаахан сууя. За, үзүүрийн хоёр үрээ бол ингээ гараа явчихсан. За, гурвын үрээ. Гүржин бадмын хатар сайхны шарга үрээ. За, дөрөв дээр Өвөрхангайн жүгдэр намдгийн ордон хар үрээ. Хөл одоо харин жаахан салааж байгаа харагдаж байна. За, ямар ч байсан газрын тал ортол нэг үзүүрийн 3 4 адуутай ханилаа да хар үрээний хувьд. За, манай зураглаач одоо арын үрээнүүдийг харуулж эхлэхэд за, Гончгийн Ганбаатарын Ариунбалдын ордон хээр үрээ 5 руу орж ирлээ. Үзэгчид ээ Өвөрхангай уянгаас Халиу азарган есэд оролцсон бол хээр үрээн 5 руу шургасан байгаа харагдаж байна. Өнгөрсөн жил Завхан аймгийн Хэрэнжил баруун бүсийн даншиг наадамд аман хөлс үүдсэн Говь-Алтай аймгийн даруй сумын үеэж Төшийн дээр талдан гэдэг үрээ 6 руу орж ирж байгаа харагдаж байна. За, 7 дээр ахиад нэг жижигхэн хүрэн дээр дүрээ ороод ирсэн 112 дугаартай юм байна. За, энэ дэлгэцний харагдаж байгаа 131 дугаартай бор үрээ бол Говь-Алтай аймгийн Халиун сумын уугуул Монгол улсын алдарт яаж Туваанжавын Гантомрын хурдан бор үрээ. Өнгөн дээр нь 230 дугаартай мордсон хурдан бор үрээ одоо Говь-Алтай аймгийн шарга сумын яаж Даваа нэмийн бор гэдэг үрээ Монгол улсын алдарт яаж Туваанжавын Гантомор бол одоо өчигдөрхөн хурдан халиун даагаан аман хүлүүн хурдуулсан Дорногов аймгийн сайн шанд сумын алдарт яаж Нямбаатар гэдэг залуу одоо морьдын уяа шалгыг тааруулдаг. Аав нь бол одоо хурдан хээр морин Говь-Алтай аймгийн Ганбаяр наадамд 3 дөрөв үлгсэн Монгол улсын алдарт яаж Дэлгэрийн Туваанжав гэж Алтай нутгийн анхны алдарт яаж тийм нэг юм сайн хүн байлаа. За, Говь-Алтай аймгийн шарга сумын Даваа нэмийн бор гэдэг үрээ чинь урагшилна. Хурдан үрээ нөө энэ хоёр бор үрээний хувьд гарсан цагаасаа л эхэлж өнгөллөө. За, өнгөнийх нь бол одоо Говь-Алтай аймгийн шарга сумын хувь бол Даваа нэмийн бор гэдэг үрээ Говь-Алтай аймгийн шарга сумаас Монгол улсын тод манлай яаж Хадваасангийн Бат Эрдэнэ гэдэг үе яаж Алтай нутгийнхаа нэрийг Монгол төрийн их хоёр наадамд одоо хурдан хүрэн бороо 2 жил дараалан түрүүлж бас одоо төр түмний их хоёр цэнгэл наадамд одоо цуурай туулж байсан бол баруун Алтай овдын цангир хязгаарт зохион байгуулагдаж буй Галдан бушиг тааны мэндэлсний 370 жилийн даншиг наадмын соёл насны морьдын уралдааны Говь-Алтай аймгийн шарга сумын уяаж Даваа нэмийн бор гэдэг үрээ өнгөлөө гараад ирсэн. За, ард дээр нь Говь-Алтай аймгийн халиун сумын Монгол улсын алдарт уяаж Туваанжавын Гантомрын хурдан бор үрээ яваад байгаа. Өнөө жил улсын их хоёр наадамд айрагдсан, өнгөрсөн жил Завхан аймгийн 90 жилийн баруун бүсийн даншиг наадамд мөн одоо айрагдсан ийм одоо хурдан адуу байгаа. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын унагаан адуу. За, энэ бор үрээ бас л одоо Сүхбаатарын унагаан адуу юм да. За, яахан аргагүй хурдны өлгийн нутгийн унагаан адуунууд энэ одоо олон ясны өлгийн нутагт зохион байгуулагдаж буй. Галдан бушиг тааны мэндэлсний 100 370 жилийн баруун бүсийн даншиг наадмын соёл насны мөрдийн уралдааныг өнгөлж уралдаад байна. За, соёл насны мөрдийн уралдаан гэдэг бол одоо хамгийн одтой, хамгийн хийморьтой тоосонд нь орвол одоо тэр жилийнхээ хийморийг бүтэн сэргээдэг гэж морин тайртай Монгол түмэн бэлэгшээдэг ийм сайхан уралдаан байдаг. За, Туваанжавын ган нөмрийн бор үрээний хувьд зөв талын гуйны онхорхой дээр задгай уйлан тамгатай үрээ байна. Тангад маачин болоо да. За, бор үрээ бол одоо суух болоогүй. Эрлийл адуунуудтай энэ зөвхөн уралдаад байдаг ийм үрээ шүү дээ. Өнөө жил одоо цагаан хөтлийн зунгаан тунч хурдан байсан үрээ дээ. За, жаахан зайтай дагамаар байна. За, Говь-Алтай аймгийн шарга сумын үеаш даваа нэмийн бор гэдэг үрээ чинь за бас л явсан шүү адуу байна. За, сумын Сүхбаатар сумын олон түмний янган адуу буюу Ховд аймгийн Даруй сумын уугуул нийслэлийн алдарт үеаш Үржин бадмын атар сайхны хурдан шаргалзан үрээ 3 дээр яваад байгаа. Үржин бадмын атар сайхан уяаж өчигдөр одоо Эрлийл дунд насны мөрдийн уралдаан өнгөрсөн жил Архангай аймгийн 90 жилийн Хангай бүсийн даншигт айрагдаж байсан хурдан хул үрээгээ айргийн 3 сурдуулчихсан бол хурдан шарга соёол нь мөн л 3 дээр яваад байгаа. За, өнгөний хоёр бор үрээ. За, дэлгэцний харагдаж байгаа бор үрээ бол Монгол улсын алдарт уяаж Туваанжавын ган нөмрийн бор үрээ. За, одоо энэ харагдаж байгаа бор үрээ бол Говь-Алтай аймгийн шарга сумын уяаж даваа нэмийн бор гэдэг үрээ. За, хоёр бор үрээ ер нь сийрэгдэн гарч ирээ хөдөлчихсэн сайхан гуйжирчихсан. Аман хүзүүний бор үрээ ер нь задрандаа үзүүр лүүгээ ер нь задран л гэж үзэх байх. За, манай зураглаачийн дуранд ер нь дүүрэн сайхан тусч ирээд за бас л одоо ТV телевизийн уран бүтээлч хамт олон бол одоо төрийн их хоёр наадмыг 10 жил одоо гаргасан одоо ариун туршлагатай ийм хамт олон. За, тэгээ өнөө жил одоо алс баруун Алтай Ховдын цэнхэр хязгаар зохион байгуулагдаж буй баруун бүсийн даншиг наадмыг энэхүү Монгол эх орон даяар шууд дамжуулан хүргэж байгаа бол за бид за үзүүрийн гурван үрээ ингээд хоорондоо нэг хоёр морины зайтай ингээд өршилчиж байгаа. За, арын үрээнүүдийг харъя. Өвөрхангай аймгийн Уян сумын уугуул ангийн алдарт яаж Гончгийн Ганбаатарын хүү Ариун булдын хурдан хээр үрээ ам дөрөв дээр яваад байгаа. За, түрүүнд одоо хурдан халиун улирга нь 9-д хурдалсан. За, 5 дээр бол Ховд аймгийн Дөрвөн сумын уугуул Гарьзам компани захирал Нямдаваагийн Батбаярын хурдан алзан үрээ 5 дээр яваа дуваа өнөө жил улсын их наадамд 12 хурдалсан үр ажээ. За, тийм байна. Батбаярын хурдан алзан үрээ 209 дугаартай мордсон Морин Эрдэнэ галын Монгол улсын алдарт бие Төвдөнгийн Батцоо жуяа шалгыг нь тааруулж байгаа. За, энэ хар халтар үрээ бол Говь-Алтай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Дэлгэржаргалын халтар үрээ байна. Түрүүнд онгор алдарга нь бас л одоо сайхан тархинд хуралдаад байсан Говь-Алтай аймгийн Дэлгэржаргалын хурдан халтар үрээ байна. Туанжавын Гантоморын бор гэдэг үрээ. За, өнгөний хоёр үрээ одоо манай зураглаачийн дэлгэцнээ харагдаж байгаа шиг байна. За, яг сайхан хүүхэд нь ар дээр нь агшаагаад арчсан Гантоморын бор хүрээний хүүхэд их зөв унж байна. Өнгөрсөн жил одоо Завхан аймгийн 90 жилийн Отгон тэнгэрийн хурал баруун бүсийн маншиг наадам TV студийн уран бүтээл зондуулсан Домогт Доноо үеийн хөндийг бас Монгол эх орон даяар шууд дамжуулан хүргэж байхад энэ бор үрээ одоо хязгаарлан насанд айрагдаж байсан юм байгаа юм. За, өнөө жил одоо улсын их наадамд соёолон үрээ айрагдчихсан. За, өнгөний бор үрээ бол одоо Говь Алтай аймгийн Шарга сумын уяаш Даваа нэмийн бор гэдэг үрээ. Сайхан цагаан бор үрээ гарч ирээ хөтөлчихсөн Сүхбаатар угшилтай ийм одоо үрээ юм байна. За, олон авцтай хүүхэдтэй сайхан бор үрээ бол Даваа нэмийн бор үрээ. Ар дээр нь Монгол улсын алдарт уяаж аж үйлдвэрийн гавьяат ажилтан Туваанжавын Гантоморын хурдан бор үрээ яваад байгаа. За, гурвын шарга үрээг жоохон харуулъя. За, өнгөн дээрээ бол одоо Говь Алтай аймгийн Шарга сумын уяаж Даваа нэмийн бор гэдэг үрээ. Өнгөн дээр энэ хоёр үрээ ер нь гарсан цагаасаа л эхэлж өнгөрсөндөө ингээ холхон сайхан салчихсан. За, хоёр үрээ энэ газрын уруу дээр ер нь холбож аваад л өршилчих бололтой. За, энэ одоо Галдан бишигчдийн 370 жилийн баруун бүсийн шиг наадмын хурдан соёолон насны мөрдийн хуралдааныг өнгөлж хуралдаж байгаа энэ сайхан хурдан буян бол Говь Алтай аймгийн Халиун сумын Монгол улсын алдарт уяаж аж үйлдвэрийн авьяат ажилтан Туваанжавын Гантоморын хурдан буурал үрээ, бор үрээ Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын унахан адуу өнгөрсөн жил завханы 90 жилийн ойд айрагдаад өнөө жил улсад айрагдсан давхар уяагаар одоо баруун бүсийн шиг наадмын соёолон насны мөрдийн хуралдаан түрүүлэн ирж түмэн олноо баясгагаар ийнхүү хурдан яваа нэ. За, соёолон насны морь бол одоо эр хүний хийморийн жигтаг гэж морин тайртай Монгол түмэн морион дээдэлдэг одоо хүн болгон одоо ингэж бэлэгшээдэг. За, ингээд Залуугийн дэнжидэх морь хүрээний газрын үзэгчдийн үзүүр рүү орж ирж байгааг үзэгч та бүхэн харж байна. Монгол улсын алдарт туяач Дэлгэрийн Туваанжавын хүү Монгол улсын алдарт туяач аж үйлдвэрийн авьяат ажилтан Туваанжавын Гантоморын хурдан бор үрээ. За, хөлийн өрөөг манай одоо зураглаач Үнэнбаяр ах маань харуулж байгаа харагдаж байна. Үзүүр дээр одоо тоосны өрөө юм байна гэж бодоход бор үрээ хурдан байгаа юм байна өө. Өнөөдрийн наадамд дарахгүй нэг дархан дөрвүүлж байгаа юм байна. За, Алтай нутгаас энэхүү Ховд аймаг зохион байгуулагдаж буй баруун бүсийн даншиг наадмын хурдан соёолон насны мөрдийн уралдааны түрүү магнай тодорлоо гэж хэлэхэд ер нь буруутахын аргагүй болоо явчихлаа. Одоо бол нэг 200 м яваад л барайны цагаан зурхай хишгэн. За, бор үрээ ер нь хол залсан. Одоо ер нь жоохон наашаа далих гээд харагдаж байна. За, манай жолооч жоохон татаарай. Машины араа суучж магадгүй шүү. За, бор үрээ ер нь дархан юм аа, дархан хол сайхан дөрүүлж байгаа юм байна. За, бор үрээтэйгээ хэдүүлээ зэрэгцээд орчие. За, энэхүү 17 дугаар зууны үеийн ойрд Монголын төр нийгмийн нэр зүтгэлтэн Галдан бушиг хааны мэндэлсний за татаад байгаарай. Мэндэлсний 370 жилийн баруун бүсийн их даншиг наадмын хурдан соёолон насны мөрдийн уралдаанд газар газраа цугларсан 100 гаруй алтан дууртууд тоосон өргөснөөс Говь Алтай аймгийн халиун сумын уугуул Монгол улсын алдарт уяаж Туваанжавын Гантоморын хурдан бор үрээ түрүүлэн ирж түмэн олон баясгаж цол магнаа торгон жолоо өргүүлж түмний их хоёр цэнгэл наадамд хурд нэмлээ. За, баруун алтай ховдын цэнхэр хязгаар залуугийн дэнжид цугларсан наадамчин түмнээ уухайлуулсаар хурдан бор үрээ ийнхүү түрүү магнаа дурдаллаа. За, аман хүзүүний үрээнд аман хүзүүнд Говь Алтай аймгийн Шарга сумын уяаж Нямнаваагийн хурдан бор үрээ 230 дугаартай мордсон хурдан бор үрээ ийнхүү аман хүзүүнд хурдалж байгаа юм байна. За, Нямдаваагийн бор үрээ аман хүзүү. За, Атрагийн шарга үрээ, Атар сайхны шарга үрээ, Гончгийн ариун булдын хурдан хайр үрээ, Нямдаваагийн Батбаярын зээр талзан үрээ гэсэн ийм хэдэн үрээ одоо орж ирж харагдаж байна. За, бор үрээ аман хүзүү, Гончгийн Ганбаатарын хөө ариун булдын хайр үрээ 3. За, ариун булдын Нямдаваагийн Батбаярын зээр талзан үрээ 4, Атар сайхны шарга алзан үрээ 5. За, 6-гийн үрээг харъя. За, энэ нөгөө Завхан аймгийн уяач Ганзэргийн хонгор халзан гэдэг үрээ чинь 6-ад орж ирж байгаа харагдаж байна үзэгчид ээ. За, Завханаас түрүүнд азарганы уралдаанд 2 азарган аман хүзүү 3-аар хурдалсан.